Йоо, амар пороноо. За энд бүр юу ч юм байна гэдэг юм чи бороо. За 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 эсэ эсэ. Миник нь олоод өгч гэж бодсон юм. Оо энэ ширээ авч шүү дээ. Хүүхүү. Ширээ чи бүр трипл трипл хийгээд энэ чи бүр алаад байгаа юм шүү. Юу вэ? Оо бүр ширээ бүр. Оо! Ширээ дэвэ килтэ нэг ч хөөггүй лежендэр хийцээ. Хооси моли. Манай охин бүр зүгээр сэвж шүү дээ. Йоо хоол тийш дэвэв яваш. Эч энэ гэхдээ энэ нотлох хэрэгтэй. Энэ ширээ яг мөн үү биш үү те? Энэ яг худлаа хүнээр бас тоглоулаад байна уу те? Нэг эрэгтэй хүн бас тоглож байгаа юм шүү. Аккаунт баконд төрн. Гүү хаа би нэг л итэхгүй шүү. Али те? Мик нээлгээд аа. Оо биш ягаад арчв. Яруу мик нээлэх гээд байгаа мó нэрнгэсээ гэдэг. Нэрнгэсээ дугартаа би итэхгүй байна. Энэ яг ширээ яг мөн гэдэг би амар итэхгүй байхгүй. Алло нэрэ. Тинь яа бүр мик нээлгээд гэдэг. Аа за за за. За за баяртай. Шох. За баяртай гэж. Оо нэрэг гэдэг шээ. За за. Ингээд бид хоёр нэгийн эсрэг нэг тоглосон юм. Энэ аа бараг ойлгомжтой байж магадaltaй. Би мэддэг шир бол ингэж тоглолтгоо ба. Би бүр ёо. Oh my god. Дэ ид я юу болоод вэ? Жигнээс нэр өөрөө бүм байвал яах вэ? Вэл бүр шокст охин тажигдсан үү? Сафт охин тажигдсан гэд. Oh my god. Ай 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 ай. Ята тий аврах би бас алуулахгүй сая юу вэ өөр. Тэр бас. Oh my god. Holy shit. Аа, нэг төр скид. Ямар ухац өрчөө. Бара Монголын охтод аавар болчих. Ирчүүдээ. Вэнэд зодог тайлцгаая, boys. Мань ирчүүд үнэхээр e-sport-ыг хөгжүүлэхгүй байр guys. Воли. Тэгээ бид нар зүгээр rank manka дараад зүгээр охтод нь зүгээр Окей, за бүр батлагаатай. Охтууд нь e-sport өхөө. Дэлхийн аврам авруу яв бай. Let's go. Уу, бэч юу? Яа, мэт VIP-с орж агч. За бүр дуус. Дуус ice-ing гэж. Зүгээр speed чи дөхөө. Зүгээр speed чи дөхөө. Fuck. Эц бууж өгсөн, өгсөн, өгсөн. Уу, би тэгтээ нэг гайхад нэ өөр яг мөд. Үнэн тоглож байхад хизээж ингэж тоглолтгүй л байсан да. Ийм амар сайжирчтэй байх та ямар амар юм бэ дээ. Йоо, энэ бараг орж ирэх дахиад алах гэдэг юм шүү дээ. Зүстэй, би бүр айтма айтмаараа бүр суугарч байгаа шүү дээ. Одоо тэрэ миний айтм миний голдыг хоёр нугалцсан. Эн зүгээр сүүрэл бойс. Эсвэл би нэ бүлүү дээр л отож байгаа одоо. Нэр батлагаатай шүү. Энэ бүр батлагаатай цааш бай. Окей, окей, окей. Тоосоо зүгээр спид хийгэлцгээгээс. Би зүгээр бараг цохиулаад өгөхөөр нэрээ. А спид ёо, спид, спид, фак. За бай. Аз яонтой чи 50-50 хувьч өөрсдөг мэддэг. No reward. А би бүр ямар янтатай байна. No reward. Жич. Хажигдсан ч гэсэн SP өнөөдөр миний талд байна. Би янтатай байна, boys. Энэ шир хизээч биш. Мэж батлагаатай бидчихээ ойлгож байна. Энэ шир биш, guys. Энэ нэг гертэн хамт байгаа нэг хүнээрээ тоглолж байна. Аа дэсвэл аккаунтор нэг хүн тоглож байдаа. Мэж я батлагаатай мэдчихээ да guys. Хамт тоглож ирсэн штэ. Reactor Man-д бүр олон удаа тоглож ирсэн. Энэ хүн чи яаж тоглож байгааг ямар юм мэдэн штэ.
Мөн байвал яах вэ? Oh no. Яагаад биш? Shut the fuck up. Охид очигдсан сатаача. Алш. Биш ээ гэд хэлээ та чи өөдөөс охид очигдсан сатаач гэдэг дараагддаг ш. Аа, та нар хиний стрим дээр байгаа бэ boys? Та нар миний стрим дээр байгаа бүгд хиний стрим дээр байгаа. Алш. Аа, за. Би очигдсан, очигдсан. За, болоо. Дуусаа. Болоо юу? Болоо юу? Та нар энийг хүсэе юу? Би очигдчихлоо. Асса, би охид очижлаа. Ой. Таар шивэрээ та нэглэхөө гэж. Таар шивэрээ та нэглэхөө. Таар охид хөөхдөд очигдмаар байна уу?